Цөмийн эрчим хүчийг ашиглах цар хүрээг эрдэмтэд олон жил судалж байна. Зарим цацраг идэвхт изотопын тогтворгүй байдал, хорвоо чанар, практик нийцгүй байдлаас нь шалтгаалаад эрчим хүчний их үүсвэр санаан зоргоор ашиглахад хүндрэлтэй байдаг. Тэгвэл цөмийн хөгжүүлэлтийн чиглэлээр ажилладаг хятадын Beta Volt компани 50 жил цэнэгэ барьдаг батарейг амжилттай бүтээснээр зарлалаа. Атомын эрчим хүчээр ажилладаг уг батарей дахин цэнэглэж засвар үйлчилгээ хийлгүүгээр 50 жил тогтвортой цахилгаан эрчим хүч үйлдвэрлэнэ. Химэл оюун ухааны төхөөрөмж, эмнэлгийн төхөөрөмж, дрон, робот зэрэг төрөл бүрийн хэрэглээнд уг батарейг ашиглах боломжтой. Компани анхны бүтээгдэхүүнийг BV100 гэж нэрлсэн бөгөөд энэ нь дэлхийн хамгийн анхны бөөнөр үйлдвэрлэгдсэн цөмийн батарей болно. 2025 онд тус компани 1 ваттын хүчин чадалтай батарей гаргахаар зорж байна. Атомын энергийн батарейны эрчим хүчний нэгтрэл нь 3 дахь литий батареагаас 10 дахин их юм. Мөн энэ батарейны гол мөн дөрөвдөх үеийн алмазн хагас дамжуулагч ажээ. Алмазн хагас дамжуулагч нь хагас дамжуулагчийн технологийн өрсөлдөөнд дээгүүр байр эзэлдэг.